Дараагийн мэдээ. За төрийн ордны баруун хаалганы үүдэнд ахмадууд суултаа үргэлжлүүлсээр байна. За тэд тэтгэврийн зээлийн хэмжээг 100% болгох шаардлагыг тавиад 10 гаруй хоног болж байна. За хэрвээ Монгол банк шийдвэрээ эргэн харахгүй бол өсгөлн зарлана гэдгээ мэдгдсэн юм а. Харин салбарын сайдын зүгээс ахмадуудын зээлийн асуудлыг цалингийн зээлийн ангиллуудаас тусад нь авч үзэх хүсэлтийг Төв банкнд хөргүүлжээ. Тэтгэврийн зээлийн шалгуурыг 50-50% болгосон Монгол банкны шийдвэрийг эсэргүүцсэн 40 гаруй ахмадууд төрийн ордны баруун хаалган дээр суултаа үргэлжлүүлсээр байна. Тэдний зүгээс Монгол банк шийдвэрээ өөрчлөхгүй бол өсгөлн зарлана гэлээ. Хэрвээ өнөөдрийн байнгын хорооны хуралдан шийдэхгүй бол шууд нөгөө өсгөлн зарлах хэмжээнд дараагийн шатны арга хэмжээг л авна. Чагсаалаас ийшээ төрийн ордонд одоо 3 хүн орд төлөөлнө орж. Тэгээд тэрний хариу одоо гарч ирнэ. Ахмадын холбоо энэ татаж үзсэн үү? Ахмадын холбооны хүмүүс бүр алга болсон шүү дээ. Ерөөсө бид нартай бол харьцаа байсан. Сайхан юм яриад одоо ингээ хаяж байгаа байхгүй юу? Өнөөдөр одоо хичнээн хүн цаана өвчтэй зовлонтой гэр орондоо дахир дутуу хүмүүс хэвтэж байна. Тэгээ одоо би тэтгэврийн зээл ерөөсөө авч үзээгүй. Одоо авахаас өөр аргагүй болж шүү дээ одоо. Нөгөө юмны үн ямар байгаа одоо тэтгэврээс тав хүмүүс биднээс илүү мэддэг. За тэтгэврийн зээлийн хэрэглээний зээлийн ангилд хамаардаг. Иймээс ч Монгол банкны хэрэглээний зээлийн ангиллаас тэтгэврийн зээлийг тусдан салгаж байж шийдэл гаргах боломжтой гэж салбарын сайд нь мэдгдлээ. За ахмадуудын зээлийг хэрэглээний зээлээс гаргаа гэсэн тогтоол гаргах юм бол буцаад хэмдэ орно л гэсэн үг. Монгол банк бол хараад бусаар үйл ажиллагаа явуулах эрхтэй. Бид нар бас тэрийг бас хангаж өгөх ёстой. За тэтгэврийн зээлийн шаардлагыг 50-50% болгосон үндсэн шалтгаан нь ахмадууд авсан зээлээ өөрсдөө ашигладаггүй, үр хүүхдүүдэд өгдөг гэсэн судалгаа. Тэгвэл суулт зарлж буй ахмадууд энэхүү судалгааг үгүйсгэж байна. Та бүхэндээ би бас худлаа хэлхийг хүсэхгүй байна шүү дээ. Яг та бүхний маань авж байгаа тэтгэвэр зөвхөн танд зориулагдах ёстой. Насаараа ажил хийж арай гэж тэтгэвртэй гаргахад нь тэр мөнгийг хүүхдүүд нь булаацалтаад дэмий юм зарцуулаад амьдрал баярлахгүй шүү. Тийм юм бол ёстой байх. Хараа ингэж идэг байхгүй бид зөвхөн те хоёрхан хүний судалгаа нэг хасрамжийн газраас авчаад бид нарыг одоо ингэ мөнгө хүүхдээ өгдөг гэж ойлгоод байгаа ш. Энэ бас болохгүй асуудал үстэй тий. Энэ өндөр настангуудын хэдэн хувь нь хүүхдүүд нь авдгийг. Хэдэн хувь нь өөрсөндөө хэрэгэлдэг. Тэрийг нэг ёсондоо таагийг гаргаж яж тэр хувилах ёстой байхгүй юу? Тэгэхгүй зүгээр бүх нийтээр хүүхдүүд нь авдаг гэж ингэж хэлээд байна. Тэр нэг хоёрхан хүмүүс л байдаг байх. Нэг хоёрхан хүмүүсийн нийт намруулж яриад байж болохгүй шүү дээ. Улсын хурлаас Монгол банкнд зөвлөмж хөрвүүлэх хэрэгтэй учраас засгийн газар маргаашийн хуралдаанаар асуудыг танилцуулах юм байна. Харин ахмадуудын зүгээс Монгол банк шийдвэрээ өөрчлөх хүртэл суултаа үргэлжлүүлнэ гэлээ.